Ерөнхий ивент тэтгэгч Итгэл Түгэн Богд Банк. Хамтран ажиллагч Spark Улаанбаатар. Хамтран ажиллагч үндэсний үйлдвэрлэгч Golden Plum. Хамтран ажиллагч Amaze Design. Өргөн том хаалтанда дими реалити юм шиг шоуныхаа өөх махан алгарсан өвчүү шиг үеиг гэж ихтэйхэн өнгөлөг мөнгөлөг өргөн дэлгэр шинэхэн дугаараа өргөн барьснаар нүднээ галаасч нүүрнээ баясал төрж байна. Өмнөх дугаард өөртөө арчаатай өрөөл татуу өнгө зүй сайтай өргөөр хануу маань орж хазар халууд үхтэл хамрын самсаа шархистал инэлцэн лээ. Өнөөдрийн дугаар өмнөх дугаараас өнцөг болон өнгө зүс өөсөвгээд эсгээд бүхэл зүйлээрээ ялгаатай дугаар байгаагийн учир нь манай заяагийн хорвоогийн тосыг дорвтойхон шиг хөдлөгнөө гэд ээжийнхээ хөвлөгөөс дуутай шуутай гарч өдөр нь тохиож байгаа юмсэнжээ. За тэгээд хонгорхон алхах үзэгчдээ хоёр гүй сэтгэлээр хайртай шүү гэд хархан нүдэн дуу гүргэн барьж саранжаахан сатасай хөө дугаараа эхлүүлъя. За сайн бацхан аа. Хоёрт юм энэ бүгд нь. Тэгвэл өчтөө ирж нэг нэвчүүлгийн биш. Продакшн зүгээс нэг нэг хүнтэй хамтдаа нэг байлгана гэдгийгсэн тэгээд дээсэн ч маа уран зая байсан. Тэгсэн чи яаж чад өнөөдөр төсөөд таарч байгаа юм бас тахаа. Тэгээд яг өндөө өчтөө нэг гэртээ ханаг сан бүдэн дээр орцож жоохон бие мэд тавгаж жоохон ядарсан. Тэгээд жоохон залхаад төсөөд нь болж байгаа болохоо бас жоохон юм бэлдэх хэрэгтэй болоо гэж бодож жоохон санаа зов. Цааш нүгэн аваа бодуулах гэж явцсан. Тэгээд бас эхээс нь мэдэн найзын дуудсан байгаа. Тэгээд ширээ мэрээ юм засч бид чадахгүй мэдхгүй болохоо зөв шуу санаах л санах гоё ч юм уу газар байт юм Facebook хоч байгаа ч юм уу хоч байгаа болсон. Тэгээд тийшээ залхаад юм ширээс бол засвалсан. Тэгээд жоохон үнтэй. Энэ бол миний зайд өгч төсөөлсөн бэлэг байгаа шүү. Тэгээд тийш ойлгох байх. Тэгээд нааг бэлэг мэлэг гоё зүйл байх үү тэгээд яана. Ийм гоё ширээ засчихсан. Гоё бэлэг л байгаас тийм штэ найзуудаа. Тийм штэ. Тийм штэ ёо. Ёо. Ийм штэ. Ууц юм уу та залгичаа. Зайлсан. Найзуудын дуудцсан залгаад хэл. Ямагс ширээ санал мандал юмуд бол бэлтжлээ, ширээгээ засчлаа, хоолоо захиалчлаа. Тэгээмс төсөөд нь болж байгаа гэдээ яг миний оо хамт амьдэрж байгаа оо хамтсан амьдэгч хөөр хийх ёстой зүйлээ бол маш сайн биелүүлсэн гэж би одоо бодож байна. Тэгээд ямагс санжаа нөгөө хэдийг эртэл бол хүлээжлээ. Тэгээд би бол сая бас гэрлугач гэрээсээ контроллер хөгжим үзээ авчаад бас өнөөдрийн мейн DJ инж хайшээ. Зүгээр юм Сэт 50 хідэн дуртай сонсох дуртай хөгжмөдүүд 50 яг л сүүл байгаа юу болох юм гэдэггүй байна. Хөгжим тоглох байлаа. Одоо би нөгөө нэг гоё яг зүгээр заяад төсөөд юм бэлгэд өгсөн. Тэгээ би бас дахиад хөгжмөө бас ингэ гоё. Би шинэ хобби л доо. Sparkas хоол захиалсан. Тэгээ би бол ер нь бол юу ч хийгээгүй дээ. Зөмлөх захиалсан, махан цогцолгоо захиалсан. Тэгээ өнөөдөр ганц гол миний хийх ажил бол DJ хийх. Party hype мэний. Авто селектор. Хайп мен. Даус. Бум. Тийм л ажил хийндэ. Тэгэд найзууд нь яач вэ? Яг очрох гээд байна. Уг нь би цагаа хэлсэн юм шиг. Би заагийн найзуудаас санжааг бол мэднэ. Найзууд. Би яагаад вэ? Цагтаа л бид бас би түрүү амар чанга хөвжөнд авсан болохоо. Жо хаягаад байна. Хин бэ? Дя, заагийн төрсөн өдрийн зочинд энэ хүн л байхгүй бол алдас болох байлгүй дээ. Урайгүй л айгүй бол бид нарыг дараа нь боох үйсэн баха. За хотол олно хөгжөөгөө та нэгтээ энийгээд явж байдаг ах маань урлаг спорт соён гэгэрэл сан сэтгүүлийн супермен басан анхуу чадварлаг нэгэн тим сэтг үүлч мэрэгжэлтэй хүн билээ. Стар телевизээс стар болох гараагаа эхлүүлээд сарны доор сармистай шүл ууж байхад нь манай унзаа хараад ухаан балартаж энэ хүнтэй л насыг борж навч цэцэг дэлгэрүүлж найзлие гэд өдгөө олон жаран гилээж буй буянтай андууд илээ. Заяа түүнийг санжгар гэж очилдогч тэрээр ерөөсөө октосоо ердөөсөөч санжгандаг хүн биш юм билээ. Манай шоуны Дими дууны клипэнд тоглолтон тэрээр клипэнд нэг тоглолтоггүй ч цаашдаа клипний базаач болох ч юм билүү химэдлээ. Амдрал тэгээ таашгүй штэ. За тэгээ санжаатай сайхан шоугаа үзнэ изээ. Өдрийн эзэн байна. За сайн өвшөө байна. За юу вэ? Одоо маялах шүү. Ман нэг энэ зайт цуг амжилт байгаа. Өө эхлэж яач. Хамаа байгаа юм байна. Намаг санж сөрөн гэдэг морь жилтэй.
Тэгээд одоо 30 настай. Тэгээд сайхан ингээд амьдралыг туулаад явж байгаа ийм нэг жирийн нэг монгол хүн байна. Би чи гутлаад байхгүй шүү дээ. Тий, за тий гутлаа олчихгүй дээ. Гараа ямар ч угаач байгаа ч үгүй зэ мэн. За, энийг тайлчих тий. Хаан тайлах уу? Энийг хаан хийдий. За, алив би алив өгч. За, тий. Мэн наач шинэ гац. Чи зэрэг зочныгоо аа. Шинэ ирж байгаа хүн байна да энэ ч одоо. За, яатай хамгийн ойрхон гэдэг утгаараа би бол одоо миний танихгүй бөгөөд гэсэн чи айгүй сонин яасан гэхэлэр нэг миний анх танилцуулж ирсэн найз төрсөн өдр дээр нь баг Наттай адилхан ийм левел дээр хүрээлэрсэн айгу ой санагдчихсан. Кто там? Хин бэ? За сайн уу? Эе, энэ өндөр залуу чи одоо хин бэ? Аа, нөгөө сайхна гэдэг сайхан өндөр нуруутай нөх хүрээ штэ. Залуух юм бийж бас олон бизнестэй хэрсүү залуу энэ. За сонсоод байхны спорт хувцсны брэндтэй, классик хувцсны брэндтэй, кофе шоптэй, ресторантэй, дэлгүүртэй гэсэн шүү. Бүр ажилтнаа машинаар шагнадаг хоршоортой ба ер нь өөрөө ч спортод нэлээд нэртэй. Монголын волейболын шигшээ тоглодог гэж байгаа. Энэ сайхан нурууг тийм л зүйлд ашиглах хэрэгтэй шүү дээ. А бас болоогүй. Энэ сайхан нурууг олж авахын тулд бүтэн шууд л ууган гүвсэн гэж ярьдсан байлээ. Бас л спортод эвд үтэй нөхөр байгаа юм да. Гадны орнуудад мань хүний рентгэн айгүй өндөр гэсэн. Рентгэнгүү? No, рентгэн гэж ярьдгий. Хоёр ч нэг нэгэ мэдгүй лүү. Мэдгүй яах юм бэ? Тандикгүй ороод ирлээ. Юу гэсэн үү? Гадуурхан манд өгч, мань гадуурхаж аваад. Хүчлээ чи заяг нь ээдс шít те. Та намайг Эрдэнэтийн сайхан бадар гэдэг. Айлын урт хөвгт. Айлын баг нэг зүг юм бол. Хуваарэ биз эрхэлдэг. Дээрэс нь хажуугар нь болиоли спортыг сонирхож хичээлээд олон жил болж байгаа. Тэгээд энэ спортыг ер нь сайн сонирхож хийж байна да. Толоо! Чи бол энд нэг өнөөдөр бол батараа нэг 2-3 бол цохол юм байна. Одоо нэг уу нуучаад босч ирээд бол толгоогоо бат. Хөөй! За тоол ий. Яг мөрөхөр нь орлон шүү. Аа гэдэс нэг гэдэс. Хоёр гэдэс. Гурав гэдэс л. Хоёр ажиллагаа. Талаг байна. Талаг. А энэ бол өөрөө би өөрийнхөө нөхцөлөрч ингэж хийж үзээгүй. А тэгээд дээрэс нь яг эн төрсөн өдрийн уур амьсгал болон дээрэс нь би бас ингэж урд ингэж өөрөөрөө байж үзээгүй байхгүй. Тэгээд энэ зүйлээр бас аюу гай байна. Тэгээд өөрснөө найзуудтай болон төрсөн өдрөө тэмдэглэж байгаа уран зээ найзтай хац чагаал ирэх сайн сайхан хүн гэсэн юм байна. Нэг олон хүн дуудаг ус жижигхан газ. Voice-д орж ирсэн охин мөн үү? Тий, voice-д орж зөвхөн. Би нэг одоо чудо моё туда. Наад орч хим байгаад юу гаргаж ирэв? Хин ч яах вэ? Мань ингэж харуулмаар сайн. Үгүй ч одоо. Эний сиг өдөө. Үгүй би яг энэ шоуч зурагтаар гарах үед нь би энэ хэдийг ингэж бичээд өччлөх үү? Яг одоо. Яг энэ дор хим байсан бэ гэдэг одоо ингэ би бичээд баримтжуулчих. За, ингэж эндээс гаргаж өгөөд байгаа энэ скинг хаалгуудаа. Энэ дор ингэж ийм хөөс гаргаад сууж байна. Хискин мискин янзэн бүгэн сайхан гэдэг байх шүү дээ. Хүл үүд байгаа юм байна. Хаалга талд. За, давтамаа. За сэмэн татамаа линоосан Дими шоу. За Дими яхаар Дими шоуго үзэж байгаа чам дахиад энэ өдрийн минь төргий аа өнөөдрийн дугаарт урлаг уран сайхны ноён оргил дээр нэгэнтэй нэрэ тод үлдээсэн Зизи Золоо маань зочноор оролцож уран бүтээлч биднийхээ сэтгэлийн чавцыг хөдөлгөж торомгор нүднийн уугнаас нулимс дуслуулж байна. За түүнийг сохор шатны шалгаруултанд яаж дуулж хиний аавын хүүгийн сэтгэлийн утсыг хөндөж аль шүүгчийн аамыг ангаалгаж байгааг юу н харсан байхаа. Яалтчгүй төрцэн амт юм байна. Үзэгч фэнүүд нь түүнийг биелийн аялын шиг Монгол дахь албан ёсны төлөөлөгч гэж нэрлэдэг. Тэрээр өсвөр насндаа үеийнхнийхээ дунд жинкэн одн айлаа штэ. Тухайн үед бүгдд крашлуулж явсан түүхтэй. За нүрийг бол бодно, дууг бол дуулна, үгийг бол урсах нь үннийг бол хэлэн. За тэгээд илүү ихийг дэмийгээс. За. Хүш. Залуучууд цэнгэлж байгаа юм байна. За доо л удаа. Зал байна. Жинхэнэ нэр зал гэдгээ. Тэгээд одоо никнейм нь Зизи гэл хүмүүс тэгдэг. За наас нь яах вэ? Хаагур шуухлаа. Сандалгүй чи босчлоо шин. Би өсөх юм. Чи наш, чи нафтаа бай. За байла. За өнөөдөр төрсөн өдөрт ирж байгаа бол мэдгүй ирсэн байгаа. Гэтэ
айгүй гоё байна. Уур амьсгал эхнээсээ л маш гоё. Алуун дулаан. Тэгээд нөгөө дандаа настер сайттай гоё хүмүүс байсан. Тэгээд бүгдэндээ айгүй гоё дотн байж чадлаа. Тэгээд энэ төрс өдөрт ер нь очиж имаар байна. Харилцагч та мастер багцыг 100%, хоёрын багцыг 70% хөнгөлөлттэй үнээр аваарай. Эй, минь нэц. Ага, би ингэ заа. Ну, үчо, ха? А? Оо, хэм. Хай, ой. Хуй, мур. Ой, ямар гоё. Хуй. Ковидас болоод ер нь ал төрсөн өдрөө хийхгүй байх гэж бодчихсан. Тэгэл яг гэртээ хүүтэйгээ тэгэл байх юм болов гэсэн чинь энэ шоуны ачаар бүр амар гоё байлаа. За өнөөдрийн планаа танилцуулаарай гай. Өнөөдрийн план болохоо? Компьютерийн хөөсөө шийдчих байнга явах юм. Өнөөдрийн план болохоор хэдүүлээ. Хоолоо идчихэд жоохон суугаад лага үлээгээд жоохон төгжм тавиад тоглож моглоод тэгээд саний лага үлээд тоглоом тоглоно. Найзуудаараа юм гоё. Гоё байцгаа. Энэ лаагу. Окей. Чөлөөтэй гоё байх шүү голн тийм. Тэр миний дуртай юм явчих гэдэг. Би эндээс юу харж байна вэ гэхээр миний хамт олон миний найзууд намайг амар сайн мэддэг болчих. Зүгээр ингээд орж ирэнгүүт ингээд яг нөө миний дуртай одоо юм цэцгээр ширээ цацсан одоо сарнаа ихчтэй баярлаа. Манай багийнхан үнэхээр сайн ажилласан байна. Миний юун дуртайг амар мэддэг болсон байна. Тэгээд манай сайхны хүртэл миний уудаг ямиг мэдж байна. Манай санжаа хүртэл ингээд бэлггүй ч гэх юм. Санжаа чи ингээд одоо тав дахь жилдээ миний төрс өдрө бэлггүй ч гэдэг. Моё юу? Тийм, сайхнаг авчихсан билэг шүү дээ. Одоо энэ тийм. Сайхнаал өндөө чи яаж өгөх вэ? Ой, би наваг хөөш. Тэ би яг хэлээс тэр. Корж ирэл заяа билгээ ярина. Наа чи билгээ. Санжаа ингэдэг байхгүй. Хоёр сурахгүй. Хэдэн жилийн өмнө? Яг хоогоо сурахгүй. Боо, тэр маань зүгээр. Санжаа яах вэ? Санжаа яах вэ? Сайхны сууж бид нэг туухан хөтлөсөн. Йоо, санжаа ингэдэг байхгүй. Одоо өнгөрсөн найз нь ярьчи. Зүгээр шууд урд дуур. Хэдэн жилийн өмнө? Санжаа нэг юу төсөл өдр юу авах вэ гэж тэлэр нь би нэг таньдаг онлайн дэлгүүрээс Victor Secret-ийн гэрчлэг зэгчдэг байхгүй. Тэгээ санжаа би захичаад ирэхлээр мөнгө нь өгч өгдөө. Тэгээ заа гэж нүдэн захицсан нөө юм нэрсэн санжаа мөнгө нь өгөхгүй ололчтой. Би амар олон жил наадах сонсож байгаа мó наа. Тэгээ нэг нэвтрүүлэг нэвтрүүлэг сонсохоор энийг яриад л. Надаас асуугаад тэгээ би амар бантад өөрөө өгчөж байхгүй. Хоёр дахь жилдээ дахиад тэгээ яг бэлгээ зэгчтэй яг би ерхээр мөнгө өгч байгаа гэхэлэр заа заа гэж талжгаал нүдний тэн зэгсэн чинь дахин үнэ мөнгө. Төй жигтэр найзууд ийм байж энэ. Тэгснэ. Дараагийн жилийн төрсөн өдрөлж байхгүй. Тэгсэн чинь санжаа ирснэ нэг юм уд тавирч хөөх ямар гоё санжаас бэлэг авах нь гэсэн чинь нэг ном өгснө уушгүй бол тавцаа өгч. Төнгөд бүр ёо амар юм. Тэгвэл яхаа бэлгтэй ч бэлггүй ч гэсэн санжаад айртай шүү тэгээд. Чи өөрний яагаад нөгөө төсөө төдөр авчирч байна? Аа. Би өөрөө авчираагүй шүү дээ. Кайл авчирсан шүү дээ. Аа. Тэгээд би чи төсөө төдөр эзэн шүү дээ. Үгүй ээ. Эзэн шүү дээ. Би эзэн. Зөвөрч чи миний нэг юм. Өө ингээд утсан байгаад байна шээ. Би чи хийж болохгүй. Тэгээд хүний найз чинь төрсөн өдөрт ихтэй ингэж уцалж ирдэ юм байна. Миний найзаас үгүй бүрийн гэрт буталгаа яадаа. Би явчихгүй. Би нэр яачруу аа тийм шалтгаан өөрөө ёо яах гэж байгаа би итгэж хэлсэн юм шүү тэгээ нэг тийм санжаад нэг хэвэр чүнхэн хажууд ийм л үйд юм байна ёо тэгээ чи хийж юм уу чи ёо тай би нэр буруу байгаа буруу газар байгаа юм санагдаад тах юм 5-0. Аа, заагийн яг жоо дотны найзууд нь юм болов уу ингэж отов. Тэгэхээр би өөр зүндээ найз залгаж үзсэн л тээ. Тэгээд тэр хэдэн тэгээд жоо амжихгүй юм болохгүй байх тэгээд жоо тийм байсан. Тэгээд ялангуяа карантинтай байгаад нөх олон хүн цоглуул гэж отов. Цөөхөн хэдэн дотны найзуудаас нь л цоглуул гэж отов тэгэл дууцсан л та. За хэд хурж байгаа юм нээз? Ой, би чам яг ингэж асуу гэж үтсэн хэлэхгүй. Гүү. Мэдчихэж байгаа байхгүй. Тэсна албаар ингэж хэлэх юм. Гүүгөө тэрэн дээр угаасаа ингэсэн хатаа нэ сонирхтаа сонирхгүй. Тэгээ харалтаа. Тортны чинь юу нөө энэ унтчих юм шүү дээ.
Тортны чинь лаан ингээ асуултын дээр. Ямар үрхээ. Биш наа чи ямар гоё торт. Энэ юу н хаан торт гэсэн. Тонкогийн торт. Тонкогийн торт цагаасаа. Аа. Намд бэлэг болгож өгч байгаа гэсэн. Тонкогийн код. О тийм үү. Гоё тэгээд бэлэг гэсэн чинь дээ. Энэ завшааныг ашиглаа. Тонкогийнхан дээ маш хөөрлөө. Тийм би асуусан ахгүй ингээ торт явах хэрэгтэй байна ингээ. Тонкогийн код. Би зүрх зүн болж байгаа юм уу? Гоё код шүү. Энэ амар гоё юм. Тэ чам стори гэсэн. А тийм. Нэр юм уу? Тийм гоёор боддог найзуудыг өрч авчирсан байна. Тэгээ би үнэхээр карантинд би амар хацтай байна. Тэгээд яг энэ хүл харийн үед үнэхээр гоё төрс өдөр тэмдэглэж үзлээ. Тэгээд уурч уурч гаднах нь урж байгаа нь юу нэг тийм юм дэлбэрхээр айгаад байгаа. Дэлбэрх юм уу бүр? Үгүй мэдгүй юм аа. Амар муха дураг. Үу яа. Жигнэсээ дид очил өгсөн. Би юм шаар хаа. Тэр ч юм уу. Шахаасаа бодох юм. Бодохгүй зүгээр яач хамаа. Тэгээ бодохгүй гарцаа авчих тээ. Наач магадгүй шүү. Ингээд заасан байна. Санжа магадгүй. Хөөе, ирээч наач юу? Чи төрсөөд шүү дээ. Чи ямар аа. Бидний шапаас нэг жоо яг дээ. Оо, энийг барай таавар зэрэг. Ут нь шүү. Энэ гэс гүйчнэ. Оо, энийг гүйдэхгүй шээ. Үс. Буудуулахгүй. Ой. Оо, гай гай гай. Баг цуглаач тий. Мэргэжлээ. Чамраа сацсан уу? Аа, зүгээр баг зэрэг. Тотон цаа. За, ингээд хамтран амьдрагч та. За, ингээд хавцаан гэж та гинэ. Ийм гоё ширээ засаж. Ийм гоё ширээ засаж. Ийм гоё үнтэй уух юм авчихсан. Ийм гоё үнтэй уух юм авчихсан нь баярлалаа гинэ. Авчирсанд нь юм шүү. Авчирсан. Бис юу асан юм аа? Нүний машин байжгаад миний менструаци ирэх гээд тэг би бүр ингээд сандраад одоо өнгөрсөн ярьчих тий. Тэгээд амир сони юуг ороод ирсэхгүй. Тэгээ одоо гайгүй байсан. Одоо зүгөрлчихлээ. Тэгээд төсөө үзэн. Тэгээ баярлаа амир гоё. Жохон үлдсэн байсан. Тэгээд чадчихлаа. Тэгээд гэртээ байгаа юм шиг байна. За, гэртээ байгаа шүү дээ. Чи биш. За би заяа би жингнээсээ гарчих шүү. Амир шүү. Би жингнээсээ гарчих шүү заяа би. Тоглож байгаа юм. Чи одоо ийм эмзэглэлцсэн юм уу? Жохон уур ураад би жингнээс ингээл бүү. Come on яа тийм байж болохгүй гэж би бүр гарал гармаар санах статистик хийх асуулт хасан гэж хэлж би тохоо бол бодсон. Миний уур бол яг тэр үед жоохон хурсан. Тэгтээ яха түрүү би бас хэлсэн нэг зөвөр бодох юм бол хэлэх хэстэй үн би байсан гэдэг утгаараа би бас яг тэр үед бас бодоод заа за тийм ээ тийм гэд тэр үед л өөрийгөө зэгэнсэн л гэж бодож байна. Би ихтэй тий. Би нурууны өрчтэй байхгүй юу? Ачины нуруу аяр утгатай. Гэхдээ би бүр ингээд нурууны ингээд суулттай тэдгээр үе үе чинь яасан юм гээд тэгээ ингээд ингээд амар юм үнтэй юмтэй ингээм имжлэр имжлэр хийгээд бүр ингээд эцйн дэндээ би бүр хоёр удаа хэвтэрт ороод бос чадхаа бол ингээд хөдөл чадхаа олчихдаггүй хүн. Тэгээс үүд энэ хөдөлний дагуу ингээд өвдөн мэдрэлээ. Мэдрэлээ давж өвдөл. Тэгээ бүр ингээд суухаараа бос чадахгүй, босгаараа сууж чадахгүй бүр ингээд амар хэцүү байдалд орж байгаа хүн чи явж чадхаа болохоор хэцүү болчих. Тэг ингээд янзан бүрийн аргаар үзээд болтгоо. Тэгсэн чи нэг юм ихчдэр очоод манай эмээ нэг ихч зааж өгд. Тэг очсон чи тэр намайг яаж имжилсэн гэж зүгээр ингээл нэг юм даа ингээ дараад байгаа хөөе. Нуруунд ч юм уу? Үр нуруунд энэ нуруунд нэг ч үрэггүй миний өвдөг хэсэгт. Тэг хаана? Ойл ингээл нэг юм сонь сонь юм яа дараад. Тийм барай юм шиг. Яг хөвч байгаа л дараад байна даа. Дар дар жаа. За бас. Тэгжээс нэг өдөр ирсэн чинь за чи дараа ирэхдээ юм боцлогсон ясны шөл авчирсан. Тэгж чи. За. За гал тэр чи шууд нэг юунд юу лээ баан дотор орж өстой. Ингээ буцалж байгаа шөлөө шууд над дээр ингээ Асаа нэг юм уумаар ингээ цохоо би бүр ингээ түлэгдээ заа. Йоо халаад байгаа. Би ингээ насчихсан амир. Боцсон шүү дээ асгаад байгаа хгүй юу? Хамаг би ингээ уулаа заа. Би ч дээ ингээ цэвэрүүтэд амир юм болсон ч тэгдэггүй юм байна амир сонио. Яа. Яа. Тэгээд ижсэн маргааш нь яасан гэсэн чинь наа. Маар сонио те. Наа гэсэн чинь маргааш нь юм сүутэй цай авчираа гэж хэлв үү тийм. Багс. Ой. Ороо. Оролч. Тэгээд ихсэн ингээ би өөрөө ингээ амар очиж байгаа шүү дээ. Тэгээ ингээ бичсэн чинь наа шууд 7 хоног усанд орохгүй шүү. Йоо би зүгээр ингээ 7 хоног ийм зүгээр ийм цайтай. Цайтай шүүд ботой. Цайтай. Тэгээ баяртай яваа. Баяртай цаяа. Үсмус ингээ яваа шүү дээ. Үсмус ингээ амар. Баяртай цаяа. Бүгээр ингээ баяртай цаяа яваа даа.
Уу ад дайч уусан шүү. Айгу хэцүү. Гэхдээ хамгийн гоё юм нь шүү. Хамгийн гол нь эн чинь сүсэг биш л шүү гэдэг байгаа байхгүй. Чи ингээд нэг баг гантанд очиж ном уншвал ухааны юм яа. Би тэгээд бод яг тухай гэдэг. Би юун дээр ирчихвэ гэж бодоод. Тэгээ би 2 жил имжлэх гэж чадахгүй байсан юм а 7 хоног гам бариад. Тэрнээс хойш миний нуруудагч хизээч өгдөг. Амар сонирм байгаа шүү. За санаагаа бол ер нь сайн мэдгүй байсан. Тэгээд өнөөдөр бас хамт байсан хамт байгаад гоё санагдлаа. Тэгээд бас гоё нэрхтээ нөгөө нэг хүмүүсийг бас гоё болгодог. Уур амьсгалыг бас айгүй гоё ингээд дээшлүүлдэг. Би бол бодд ш. Би чинь яг 8 дугаар анги хүртэл айгүй жижиг хүн. Тийм. Айгүй намтай. Тэгээд яг 9 дугаар ангитай орох жилдээс ахуулаад өсөөл. Тийм 9 дугаар анги юу волейболоор хичээлээ дүнрүүлсэн юм уу? Ер нь болоо нөлөөсөн байгаа. Гэхдээ би бол одоо болохтой тэр яг нэг юуны 8 дугаар ингээд төгсөөд 9 дугаар ингээд орох зам. Манай ээж миний баг нөгөө нэг гочтны цаг амхаг эрэхт л юм хэвсэн. Юу хэлсэн? Би 3 дугаар даа. 3 шуудаа л оо ицсэн чиг шиг. Тэгээд идэлээ нэр өндөр өгсөн. Тэгээд манай ангийн хүмүүс ээ. 3 сарын дотор шүү. Би ч ангийнхан доогор манайч яаж яхна 20 эдэн залуучуудад ангийн хүмүүс. Тэгээд доо нилээн дор зогсдог байж байгаа л би яг тэр 9 сарын ингээд л орохтой. Би айгүй л юм. Манай сайхна бол битээр бол амар юм нүг ажил хэргийн хувьд амар гоё юм хамтрагч болч чаддаг тийм гоё найзууд. Танаа ээж ч бас уусаа тамирч шүү дээ. Тамирч. Тэгэхээр бас тэрч нүдээ байгаа. Би хүүхдээ өндөр болгочих юм байна. Лоо хэдвэл. Лоо хэдвэл тий. Хит шүү. Одоо надаас хүмүүс асуудаг байгаа. Чи яаж өндөр болсон юм? Гурван шуудаа гинэ. Тэгтээ үн чинь шүү. Юу нэг л нэгээс дүүдээ ингэ тэл танаа логтуудаас нэмчих гин нэг юм. Яа. Логтууд нь хотороо ингэ л гэлээч шүү. Тий. Тэг чи бол суусан өртөн шүү. Тэр үед нь л яг гоё дэмжчихтэй байх шүү битгий зитний яг маа дээр үед бол лоон хамгийн лоон тий угаасаа битгий байхгүй л тэр чинь манай лоон байдаг бид таньс лоон гэж хэлдэг юм шиг ажиллагаа зүгээр эдээл бүцгүй нэ тэгэл лоо идээд идээд энэ юм уу гэдэг тэр чинь аир чи хэд насндаа юм бэ бас чиж гайгүй шүү дээ бас өндөр шүү дээ хэд насндаа 94 бас тэгээ би чинь яг монголоос явахдаа 10 жил төсөөд явж байгаа шүү дээ монголоос явахдаа би яг 80 дээ яваа солонгос төчөөл яг 94 оо өсөлтис юм уу өсөлтис Яа, чи өнөөдөр 18 сүртлээ өссөн гэсэн үг юм уу? 20? Дөрөв үртэл зогсохгүй. Би хара 15 насндаа яг ийм байсан одоо яг. Шүтээ өсөлтөд юм шиг нэрхэхгүй шүү дээ. Би бол тэсүүл сонсдог захсан яг энийг үтж байгаа өсөе гэж бодож байгаа юм байна. Лоо яг 3 шил. 3 шил гэнэ. Тийм байх юм. Захсан битмий уудаг. Амар гам байдаг. 3 шил цаваа. 6 сар мас чөлөө. Эдний мууц гам байдаг зэв. Тэгэхээр ихтэн одоо 20 дөвтөд уулаа их чи чамд 1-с 2 см, 1-с 3 см өсөх боломж байгаа гэж бохоггүй. Ямар ч ихтэн Эрдэнэ. Эмхтэн юм бол хизээ ядуурч мэдгэнгүй л тийм судал. Тэ би солонгос очиод аймаг сонсон юм. Тэ нөгөө бид нар хагас сэргэжлтийн байдалтай. Тэгэл нөгөө нэг одоо гээд нөгөө цэргийн солонгос заавал цэргийн хаалтанд явна штэ. Тэнгүүд ч нөгөө солонгос залууч бид нар чи өөрөөсөө яг нөгөө 70% сэргэжлтэй гэж яддаг гэхгүй. Яг л нөгөө байрч нь яг л тийм хатуулжлтай хитэн цагч хамаагүй босно. Мод нэвтнэ гэж бүгэн байдаг. Тэгэд нөгөө нэг цэргийн хаалтанд чигээр залууч татагдаж очиж штэ тийм. Тэнгүүд манайхч нөгөө солонгос чи метр 90-с дээшгээ болох юм бол өөр хаалтанд томлогддог гэсэн. Шуран бичиг иргэн иргэн ч юм уу те өндөр гэдэг утгаараа. Доошогоо залуучууд нь болохоор яг тэр нөгөө нэг хүнд хүчтэй мөчтэй юм руу ортой юм шиг байна. Миний ойлгосноор. Тэгэл зөө. Яруусаа манай тамирчд яадаг ус өөр очингуудаар 89 мэстэй хүмүүс очоод зөө. Өглөө өлөндөө тэр чинь 8 цагаас болоо юу хэлж байгаа шүү дээ. Зэрэг татлага хэлж байгаа шүү дээ. Тэнгүүдтэй өлөндөр усч уухгүй юу ч хийдэггүй. Хүтлээ сонигоо. Тэгэд 89 дөөгд очингууд ер нь ихтэй гарч. Тэгэл өөр. Тийм үү. Би бүр тэр бүр амар сонигч. Аа амин. Сүнэгэл энэ. Яг тэр юусе одоо юу гэдэг нэ Кай чи ороод ир гитлээ. Сүнэгэл энэ. Яг ядраад чи ядарч шүү. Чонго босч ирээд бус сүнэгэл. Тэнгүүд нөх юм жоохон одоо өлөн дээр ирүүлж жоохон сунд юм шиг. Тэрийг бол амар хүмүүс гэдэг ус тань. Чухтаа манайс бол удаа. Хараач энэ. Сайн яах вэ? Чингдэс. Сайн яах вэ? Тэг 89 мэстэ 80-тай маягтай залууч ирсэн нь 90-д тасалдаг байсан учраас 80-тай залууч нэг юм. 2 см бат. Тэгэхээр яг энэ одоо энэ сайхан төрсөн өдрийн үдшилтэд ирдсэн энэ уур амьсгал надад өөр гоё байсан учраас би өөрөө байгаа юм уу даа гэж чин сэтгэлээсээ ингэж гоё шударга ярьж байгаа л надад аягүй санагдлаа. Манай гэрийнхэн санджаад байсан амарсан шүү. Тийм дээ битэри суулгах нь яах вэ? Би тэтэ заая тоохгүй. Үдшилттэй ингэ үдшиж байгаа л нүг саналаа өгнө. Хин хинтгээ суухгүй. Танжаа минь ээ за
Ингээд чи надад өрсөд өөр гой бил өгч юм бол би чамд ингээд дэлхий бэлхэхэд илүү байш юм байна. За бэлгөөгөрөө. Зоо парк гэж юу нэж удаа? Зоо парк гэдэг нь өште тэ хүний бүхэн дотор шимэгч орхоо бүх юм нийдээд ингээд юучгүй болчтой гэсэн. Аа, тэр хэлээд байсан юм байна. Аа. Аа. Хоёр хоёр нэр кинонд тоглолчтой. Ямар кино? Ямар? Чи яг хүн настаа үндэрлэхэд юу вэ? Тэр нэр амар хоёрыг би тэгээд харсан ч нүг гадаадын кинонд дэр тэгдэж нүг нэг бүх кинонд тэг зүр явж лээдэг. Гол дүр биш тэгтээ тэгээд явж лээ. Хоёрыг зүгээр тэгж Монгол кино. Үгүй тэр тэгтээ хоёрыг харсан ч амар гоё бүх кинонд кинонд гол дүр тоглож байна. Би өрөөсөө тэрэнд чинь тоглож байна. Тэр кино гэхэд бас хэцүү юм да. Ямар кино юм бэ? Тэр чинь бас нэг юм. Тэр юу байлаа? Үнэхээр контент биш. Би энэ хоёрыг л санаад байна. Бас тэгвэл бас заяа энийг надад өнөөс хэлж байна. Топ. Хоёр. Би нэг кино гэдэг чинь хэсэлтэн. Мэдгүй байнг юм жилээ. Юу вэ? Баяр хүргээ. Юу тийрэ. Дуу амир гойд уу те? Тэр кино тэт устаас гэж бодсон шүү. Ерөнхий ивент тэтгэгч ихтгэл түгэн Богд банк. Хамтран ажиллагч Spark Улаанбаатар. Хамтран ажиллагч үндэсний үйлдвэрлэгч Golden Plan. Хамтран ажиллагч Amaze Design. Амиг таалагдсан надад сайхнаад жоохон мэдгэж халчаад байсан үе мэдгэв. Ямар ч өөрийнхөө гоё түүхүүдийг яаж өгсөн. Тэр нь одоо гоё юм нээлттэй гоё ялцсан гоёс л та. Тэгээд өөрт нь хэцүү зүйл тохиолж ирсэн. Тэрийг ингээд хуваалцаад бас тэрийг үдчихсэн үдчихсэнс ч гэсэн бас юм бодоод тэгээ ийм хэцүү зоолонгт аваад гараад ирсэн залуу юм мундаг явчихна гэдгийг хаасан лах. Тэгээд тэр нь л агай гоё ялла. Гоё нээлттэй чөлөөтэй ялцсан л гоё ялла. Би тоглоом бэлдсэн. Тийм ингэнэ. Маш сайн. Тавууруу гэдэг нэртэй тоглоом заа. Тэгээд заа гэдэг. Тэгээд хизэж бүжгтэй кинонд тоглож үзээгүү гэдэг юм бол үдцэн нэг хургаа дарна. Тэгээд зүйлтэй хурууг болсны ялгдах байхгүй. Ялцсан юм. Яаж үзээгүү? Одоо ялгдсан уу? Тоцсон шидгэлтэй. Найс найгаа гой тайлбар. За тэг чи гой тайлбар. Ингээд хүн болгоно хийж үдсэн юм байгаа штэ. А гэхдээ таад миний хийж үзсэн зүйлийг хийж үзээгөө гэж бодсон тохиолдолд тэр чинь чамд том давуу тал болно. Тэгэхээр жишээ нь би хүүхэд байхдаа тэгж үзсэн. Ингээд таад үзээгөө байх юм бол ингээд дарна гэсэн үг хөөхгүй. Үзсэн байх юм бол дарахгүй. Ингээд survive. Үүнд бол энэ тоглоомны ганц гол зорилго нь болоод хэн хамгийн муу хүн бэ гэдэг нь тодорхой байхгүй байхгүй юу? Энэ бол хамаг болоо гэж нэг юм шүү. Тэгээ нэг нэгээрээ тэг асуулт. За тэгээ та болоогүй хүн байв л яа. Асуулт бол тахгүй үү гэж бодлоо. Аа яана жоохон санаа зов. Sorry миний утсан нөгөө мэдчилгээ ирээд бай боц оролтой байгаа шүү. За ер нь дөрвөн ойлголт. Ойлголт ойлгосон. Окей. За. Эхний асуулт нь заяа. Найзаасаа мөнгө зээлээд мурж байсан нь нэг хурга дараа. Найтаса мөнгө зээлээ мөрж үтсэн. Зээлээ яг мөрсөн даа. Би болоод шинэ. Тэр хүүхэд байх маяг хамаагүй шүү. Хамаатай шүү. Хамаатай шүү. Чи ингээл тэгсэн. Уусан мөржсэн. Залаа гом. Хүүхэд ахтаа ч гэсэн. За бити худлаа яриад ээ. Мөрж үзээгүү. Чи пешиний мөнгө 100 төгрөг өгч мөгч гэл тийм байдгаас байгаа юм уу? За буцаад өгсөн. За. За хоёр. Би тоглохгүй шүү. Би ч. Бигтэй би тийм энэ бол. Эхтэн зэр ингээл өн амар дургу тийм. Тэгээ бид дөрвөл дарах юм уу? Тийм. За би тоглоом өдөртөж байна. За. Араар тавиад баригдаж байсан хураа. Үнэ юм уу? Тинк асуулт юм уу? А чи багц юм тийм юм шиг. Асуу юм уу? Би асуу. Аа. Наа цаа. Чи асуусан юм байх вэ? Чи битэй туу. Яа чи багц. Хойд чи араар тавьж байсан биз. Гого чи ихтэй ягаад надаа. Чи тур хоёрыг хийж араар л нэгдэрээ болоо. Пүү. За одоогоо ялж шүү дээ. Дараач асуух юм уу? Пүү. Чи яах вэ? Юу яах вэ? Дараач асуулт нь шүү дээ. Чул. Чулуугаар арчиж байсан нэг дараа. Тэгээ байхгүй яа тийм үү гэдэг. Чи хоёрын дэс төгөө. Би багсууд. Таа салаагаар арчиж байсан чи цоорж байсан. Хөтөө. Хөтөө ингэ амар гоё гүлгэр. Гүлгэр. Гүлгэр чулуун болоо хайрлах таа гэж боддог. За болцонд фэйлтэж байсан. Бүгд уу. Чи дарсан уу? Аа, үстэн. Шийтгүй. Чи шийтгүүлж штэ. За. За. Гүй я дараа. За одоо дараа. За дараач асуусан. Одоо байсан. Sex shop-оор үйлчлүүлж байсан үнэн хүн. Байна штэ. Ноо. Ард үтсэн штэ. Би орж аваад. Юу асе? Юу асе? Юм аут таарсан. За. Ноо, би орчс.
Ясс юм байна. Sorry. Санда. Юу маш юу? Юу маш юу? Я не знаю. Тэгвэл тэр Viagra-га яасан гэж? Тэр Viagra-га ирээ бэжигээс ирээлдөө явдаг таксины жолооч төгж гисэн. Ай, эхлэр дээр хордоо ачаа гэж. Тэр орж үзэгөө. Ан үхтэй нэ гэсэн. Орж үзэгөө. Орж үзэе гэж бодоггүй юу? Бодчихсон. Орондоо фейлдэж байсан хурууд. Ядрад. Яг чиг. Аа, фейлдсэн. Нэрээ тий. Хуран дуусчлаа. Дуусчлаа. Тэр сайхнаг сайхнаа шагналаа өн. Тэ шагналаад мань гоо. Би бас дуусчих. Аа. Хизээ дууссан. Тэр хурдч юм шиг. Аа та түүл энэ хоёроос хоёр ингээ асаглаад хоёр уухан тодорхойллоо та. Энэ хоёрыг яагаад нэг хуран дууссан хүнийг шагнажаа гэхэлэр үнэн хэлсэн бохоо. Аа. Нэг үнэн хэлсэн учраас. Бодлоо ярьж болохгүй байсан юм аа. За одоо хоёроос цааш үргэлжлүүлчихээ. Манай хоёр Экста бутад сайн болж байсан үү? Одоо яг үгүй яах юм? Үгүй л яарч шүү дээ. Дарахгүй шүү дээ. Экста бутад сайн болж байсан гэж үү? Үгүй. Харин болж байсан. Аа, за окей. За дараач асуулт нь найзынхаа найзад сайн болж байсан хуруу дараа. Үгүй. За бодё. Би энэ шүү дээ. Тийм тохиолдол амар байдгүй ирчүүдтэй. Энэ шүү дээ ямар асуултууд ээ. Нүг яг үерхээлээжсэн чинь найз ингээ бүр хөөрхөн гаргаад ирсэн гэдэг шүү. Би зүгээр байна шүү дээ. Яг нэг үерхээс нь өмнө нэг жоохон багцсан алдцсан шүү туслан муслан дээр тийм болж байна. Тэрнээс жиг болцсон хойно нь бол би тийм ийм чинь гүзэв. А яг тийм тайлхсан байхгүй. Нэг найзтай найз хүний найрах гэж үзэж байгаа өөрөө. Өөрөө ингэсэн гэхдээ. Миний бүр яг баримтддаг эргэжтэйчүүдийн дуу. Эргэжтэйчүүдийн нөө хоорондын харилцаанд баримтддаг зарчим дуу би бүр тэрийг амар нэгтэрдэг. Хизээж тэг. Тэгээ манайс одоо дуу. Бүр ингэж шүү дээ. Чи харахгүй шүү дээ. Аяа гадарч болохгүй. Бүр ингэ үерхээд салцсан байсан ч хамаагүй тэр экстэн толбодогдож болохгүй. Тэр дээ ялна очив. Муухай. Ингэсэн. Тэг зүгээрсэн юм шүү дээ. Яна бүсэлтэй дээ. Зүгээр. Нэттэй охин явж өгч болов уу? Өөрөө үргэжтэн шүү. Энд дээр болов. Бүсэлт өөрөө гэдэг нь гараад. Өөрөө үргэжтэн. Одоо ингэ савл хийвэл би ингэнэ сайн байна. Юу вэ? Тэгэ. Дараагийн асуулт нь багштай дурлаж байсан уу? Хүүд амир их тана дурлах юм байлаа шүү дээ. За дурлах бол биш. Дурлах бол багш л байх. Зүгээр багштай хайрлаж хурууга дарна уу? За крашлчихс. Тийм. Дараач чи. Ангил. Чиний хувьд бол л ангил гэдэг юм байна. Сайхан юу юм бэ? Би багш юу? Аа чи сураг болж байна. Би ч багшиг ингээ хараад. Тийм. Ингээ хараа сууж байгаа гараа. Ангил амир юм шүү дээ. Тэр манай багш манай дээдлээ ингээ залгуудтай сууц шүү дээ. Ам тийм. Өөдөртөө нас нь Дадлын багш юм шиг. Манай ангид тэр манай англиний ур зүгээр наваа шууд хөөцс шүү. Мохс шууд ангисэн. Би бүр хитэж шүү англи сурах гэж сураад чадаагүй байхгүй. Бичээс. Сураастаа хөөгд. Тэр юм. Хөөгд юмэрсэн. Би л орслын ангир орч. Орслын хөөгч би яах вэ? Орслын хөөгч рүү ууд орсон чи манай ангид яхаа тохой яхаа эвгүй байл та. Тэгээд анаа нэг яаж хамгийн урд нь суугаад энэ бас нэг эвгүй гар очиж байгаа шүү дээ. Тэр хамгийн нөө эвгүй гар яг та хөөгдсөн нүдлээс багштай дулаад хөөгдөж байгаа шүү дээ. Ангийн багш нам ангийн багш өнцгөө. Тэгээд өөрөө тиймэр яаж би хингдэм байш шүү. Сайн ингэж байна. Эвгүй гар яаж яаны худлаа юу гэсэн үг гэж чиг тэгэл зайгаасоо. Тэгсэн чинь уртлын сугаал дээр нөө манай ингээд багш нам хөдлийн бэрхшээлтэй болсон учраас нэг сайн байна юм аа. Хажууд нь очиж сонсохгүй гоцсон. Тэгвэл тийм чинь хөөхтөл юм зэрэг тахгүй юм байна. За бид нэг ангийн хүн бас нэг хурхантай эвгүй гар нөхөр нь спортын. Тэгээ за багшиг ороод зүгүүд нь бөөндөө зэрэг. Здравствуйте тэгэл мэдлэнгүүд нь бөөндөө зэрэг. Здравствуйте гэх юм тийш хөл. Здравствуйте гэж. Яа. Тэгвэл чгүй юу? Тийм аа. Тийм аа. Найд хажуулт сууж бид нар мэдэхгүй шүү дээ зүгээр. Ой. Үгэр л хэлчихэж байгаа байхгүй. Тэгээ маа найд амар дэмжилтэй хийх хэрэгтэй.
Тэгсэн чи яаж яах дүр үүд нэ аппарат үүсэн би уурсан суудсан. Йоо, наа чи аимшгүй. Атуулт юм уу? Тэгэл яг нэг айл ихэлцэн дээ. Тэгсэн цаас нөө маа суул юм. Би ч нөө хөөгцсөн чи ангиасаа гараа хэвчсэн чи чаач чи ангил. Тэгээ. Нойл орох чи ихэр гэж жоохон эвгүй байгаа. Араас нөө арина өгч багчаа гэл хамаг цүг юм гав. Тэгээ нойл орох чи хүн зүггүй шүтүүлгээ бас нэг эвгүй үлээ. Тэгээ ороод ир чи. Явж ирсэн чи хардаас ингэ цүг явж байгаа юм. Хөөгч гэж яг нэг багшийн ширний үүдэн дээр юм. Чи юу н комеди нь бол авах юм биш үү? Бол ягтай амир. Лаг амир. Яг тэр үед очиж тэмшээд ингэ кино үзчихэж байгаа шүү. Тэгэл хөрхи англиний өгч наа тэгэл хасчих. Аа за за. Хасчих англиний хавш. Крашч чад хөөгдөөд. Чи дэддэг үү хоёр төгс. Айдлгон. За. А фрэнд зон дулж байсан нэг хурууд. Тэгээд хамгийн амар зон юм гэдэг үү? Ямар? Bro zone. Ха? Олца сайн юу юу bro. Ямар тайд. Энэ бага андаа гэдэг үг орж ирэл бүх юм дуу. Хөөй. Дараагийн асуулт. Аа бүүстэж байсан хургаад. Бүүст нэр бүүстчихсэн. За би бүүстэж. Хүүхдүүд та. Сайхан аяллагч. Тэр л хүүхдүүд багта бүүстчихсэн. Харин бүүстчих. Чи заяа бүүст байтгаа ярьжсэн юм уу? Хогор. Хүүхдүү. Тэрэн дээр дарсан юм уу? Үгүй би дарааг. Аа шүү дээ. Аа за. Сүгэл айлхан юм шүү. Чи ялтач тий. Чи ял. За за. Чи ял. Би уусан. Билэг. Зөв сайхан дээ. Одоо аа энэ арай. Одоо чи өөрөө задлж үзье. За. Баярлалаа. Цан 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 цан. Жанго хойдо дунд хаваад очив. Хуцаад байв. Наа зүгээр задлал. Би бас. Юуе? Билэг ирэхтэй юм шиг. Муу юм уу? Муу юм. Чи хөөрө бэлдсэн үү? Гүү гүү. Чи хөөрө бэлдсэн. Гүү гүү. Чи бэлдсэн. Чи хийсэн. Хааж гинөө. Хачми. Панк пуу. Матун бот. Тэ би хэлээш тэм муу бот. Хөө ялээ. Яа матун бот. Оо. Гоё юм биш. Гоё юм биш. Тайвш тайвших юм уу? Тайвших юм шүү. Аа тийш тэ нөгөө хитүүгээр буруулдаг гэж лээ. Тийш тэ. Тийш тэ. Яваа. Тийш тэ. Дондоо хоож авах юм бэ? Дондоо хоож авах юм бэ? Ороо ороо авсан дээр үз. Чи яа надаа муу хийж байгаа чи? Гүү гүү. Мэ кай. Хойло хамт амьдрах. Тааш тэ миний стрессгүй байцгаа. Найдан чамаг цааш тэ яаж ч стрессдүүлж байгаадгүй. Жохон нөгөө урдчлаад стрессээ тайлаад аа. Хитүү буурч. Одоо хитүү өвч. Ой. Тэгээ чи хэрэв надтай амьдэрч байхтай амир их юм байс би ч юм дахиад авч өгнөө за. Та хоёр уух уу? За одоо ингэсэн шагналын хэсэг дуслаа. Одоо шийд. Баярлалаа. Ерөнхий ивент тэтгэгч ихтгэл түгэн Богд банк. Хамтран ажиллагч Spark Улаанбаатар. Хамтран ажиллагч үндэсний үйлдвэрлэгч Golden Plan. Хамтран ажиллагч Amaze Design. Баяртай. Баяртай. Энэ нөлөөлөхгүй үний царайг аргаарай. Зүүд зүрээд бүш. За за. За. Тагүй минь нэ. Миний нөх гоо. Ундаа очгоо шүү юм сайд. Хаз жаргалтай болдог. Хаз жаргалтай унаа. Ой. Ой. Зүгээр зөв. Би бүр сая үнэнгээс. Нэр яагаад томлоо гэж. Мэдэн л гоё юм. Хоёр ихтэй бас ч гоё гуйл. Зүгээр наа чи гайгүй. Таа уу гэж ди. Хэвэн юм. Дахиад байлгаж болох юм тий. Бодож яснаас гайгүй байна. Би таагаа юм. Би өөрөө перц мэрц хийчих гэж бодсон. Гэтэл гэтээ бас нэг амар сайн тогчиж амжаагүй аа. Эртэд бүр юу яасан ч санаж нөө чипстэй шүлттэй их ч үдчихэж байгаа шүү. Ой, тэгэхэд айгүй амар олол байсан шүү тий.
тийм бэлэг байна гэж та бодог үе нөгөө нэг амар барбериг уутмадтай лаг хөрхөн бэлэг бахаар дотор нэг тэ тэгээ цаг маг ч юм уу юу чи яг нэг юм тийм бэлгэнүүд өгдөг шүү дээ юм уттай тэгэл мөөм гараад ирэнгүүт нэг тав хөөрхөн санагцсан амар гой санагцсан ч шиг яг нэг зүгээр цаг маг ч юм уу ямар нэг юм гард ирсэн бол нэг тийм уусаа сонирхолтой биш шүү дээ тэгэл яг мөөм байсан л уусаа хамгийн гоё шүү дээ тэгэл манай ирчээ цайхан стрессээ тайлах шиг боллоо шүү дээ ээлж хэлжээрээ аа манай сайхнаа сайхан бэлгэрээ бүгднийх нь стрессийг хальтайсан баха одоо яг гэхээр төсөө үзийн хамгийн юм спешиал хэсэг болох тэг лага үлэх хэсэг энэ бол монголчууд маань монголчууд маань за хэдүүлээ лага үлэм тэгээд энийг ингээд лага үлээх хэрхэн үүнийг би санжаад билгэлж байна гэж санжаа бол заяг маань хамгийн бас үлээх хэсэг хамгийн бас биш ээ зүгээр зүгээр эртний найз тийм болохоо тэгж байгаа ш тэгээд гал гал нөө ингээд ютубер юу ороод инструментал энэ чухал. YouTube-ээр санжи хайлаа гэсэн үг лээ. Аа тий. Та бэж. Та 100 доллар нэ. Happy birthday to you. Бэж. Тэп нэг юм сайжрах юм. Аа за. За за. Тий. Энэ гиснээр жоо. Та 100 доллар нэ. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday to you. Сиги. Одоо жара. Да. Айго. Би бол шамаа айго. Тинтэй кай амар гоё билэн шүү. За баярлаа. Ер нь одоо нэг бид нар орж ирээд зураг эхлэхээс өмнө яг ингэж ярьж байсан. Ой, тонкоро. Ягаад тонколог юм? Энэ төрлийн кейк гэж. Биш биш биш. TikTok. За миний яг энэ голынх нь авах юм байна. Үгүй ээ, наач голынх нь авах юм. Сайн таагаа. Миний авчих юм давчдаг уу? Босоод үздэг юм лөө. За за ингэж болчихдөө. Тэгээд наад та ад жаргал хүсээд энэ дүү зориулж байгаа шүү. За. Хамт дуулж болно шүү дээ. Махан мэддэг болгоё. Түрэрээ. Тийм мэдэх бах уу? Тийм дүүл. За ингэж та бүхэндээ би зайлгүй хараалт дуулчих тий. Зайд зориулж байна тий. Тийм за. Аа. За. Оцтин дарын өдөр чи төрөгөөсөн бол ашихнасанда хонгорхон шамтай уучрахгүй ярн ярн энэ өдөр төрөгөөсөн бол ярухан энэ дуг дуулж чадахгүй ганцхан заяах бидний баяр үтэй төрсөн өдрийг амьдарч яваарай гэж бурхан билгэлсэё амьдарч яваарай гэж бурхан бидэнд билгэлсэё
Өөрөө бүр амар дуртай тэгээд яг нэг юм чухал хүмүүстэй ингээд нэг 2-3 жилдээ нэг удаа дуулж имдэх байхгүй юу? Манай хэдэн жоохон хэцүүлэх гээд энэ тэгээд хэдүүлээд маргааш нөгөөд гэсэн зөндөө үзүүл байгаа тэгээд бидэнтэй байгаа хүмүүстэй үгэлээ энэ шал дими юу үзэж байгаа хүмүүс таац дими л байна тэгээд цагаа урж ин гэсэн үг. Тэгээд бүгд найдаж үнөөсээ цаа авцгаа манай одоо яг утаж амлаа эсвэл камерын яаж юу болж байгааг үзэх үсэх юм бол та дараагийн дугаас үзнэ. За тэгээд манайхаа камерын үгээс хаарцгаараа бүгд найдаж шүү. Манай хэдэн жоохон балах гэдэг нь тэгээд бүгд найдаж шүү хаарцгаараа бүгд найдаж шүү тэгээд дайваа шүү баярлалаа. Дими маань өргөлтөө зөндөө гой гой зүс болох бүгд найдаж шүү хайртай шүү.